Өнгөрсөн оны 9-р сард албаны машинтайгаа урсгал сүрж явсан цагдаагийн албаагчид 12 настай охиныг дайрч амь насыг нь хохироосон хэрэг гарсан. Шүүхээс жолоо барьж явсан цагдаа Ууган Баатарт 4 жилийн хорих ялооноос жолоо барьж явсан тус цагдаа нь анхан шатны шүүх хуралд осол гарах үед хамт явсан Цэлэнг аймгийн Сум дундын цагдаагийн хилцэн дарга дэд хорондоо Саран Баатар нь цогтуу байсан бөгөөд эхнэрийн ажилд нь хүргэж өгөхөөр явж байхдаа урсгал сүрэг тушаал өгсөн гэж мэдэгдэж байсан ч Саран Баатарт ямар нэгэн хариуцлага тооцоогүй юм а. Тэгэхээр Саран Баатарыг бол хууль бус тушаал өгсөн гэдэг зүйл анги. Тэгээ ерх мэдлээ уруулан ашигласан гэсэн тийм зүйл ангиудаар ингээ хоёр зүйл ангиар буруутгсан байхгүй юу. Тэгээд эргээгээд дараа нь ингээд нөө дав заалтах шүүхэд нэр ингээ ба прокурор ингээ ба болоод ирэнгүүт нөө Саран Баатар чинь явган зорчигч одоо зорчигч болоод үтсчихэ. Тэр бол яаж ч бодсон Саран Баатар бол зорчигч биш шүү дээ. Тэр чинь хууль бусын тушаал өгчээд уушээ чи явган гэж тушаал өгсөн дарах хүн шүү дээ. Өнөөдөр би орой болгоо охно зүүдэлч орой болгоо би охно хард зүүдэндээ бодож өнөөдөр миний охин ингэж байхаа шүү дээ. Өнөөдөр миний охин сургуулаад өгсөн 8 дахь ингээд орж байгаа шүү дээ гэж бодоход миний бүр сэтгэл өндөө харамсалтай байд. Өнөөдөр би үйтэнгийн хүмүүст эргнээ дэрвэд гүнхэ явж байгаа. Ээжээгээ гүнхэ тэг охинд дуудахад би эргээс арддаг. Би охинд дуу алга бүгдийг нь андуурдаг. Тэгэл юу вэ чи миний охин чи энд байхгүй шүү дээ. Миний сэтгэл зүрхэнд л ахаа гэж бодохоос л би өндөө хэцүү байдаг надаа. Хохирогчдын ар гэрийнхнээс Саран Баатарт хариуцлага хүлээлгэх ёстой гэж үзсний дагуу давж заалдах шатны шүүх хурал өнөөдөр болсон юм. Шүүх хуралд жолооч Ууган Баатар нь онлайнаар оролцсон юм аа. Харин шүүхээс осол гарах үед хамт явсан дэд хурандаа Саран Баатарыг буруутай гэж үзэж байгаа бол дахиад өргөдөл гаргаж асуудлыг хэлэлцэх шаардлагатай гэсэн шийдвэрийг гаргажээ. Нэмэлт мэдээлэл болгоход тухайн хэрэг гарснаас хойш өнөөдрийг хүртэл 3 дахь шүүх хурал нь болж байгаа юм. Харин шүүх хуралд Саран Баатар нэг ч удаа оролцоогүй юм байна аа.